16 тайгаасаа ингээд ажил хийгээд, тэгээд 17 настайдаа ингээд анхны ингээд гэрээ авч ирсэн. За аава, одоо таны амьдрах гэр чинь шүү гэсэн чинь манай аав тэгээд ингээл харж байгаа л шууд уйлаад л эхэлсэн. Анх 14-тэйдээ бууз байшны цехт нэг илдэгч хийж байсан. За тэгэл хар ойрон дээр хуушуур зарж байсан. За, сайн байцгаана уу? Намайг Дайрамаа гэдэг. Би одоо 19 настай, аавтайгаа хамт амьдардаг айлын ганц охин. За, миний мэргэжил гэх юм бол би 9 дугаар ангиа төгсөөд хүнс технологийн коллежид талх нарийн боовны ангиар суралцаад, тэгээд одоо Түлээжүрт дөрөв дэх жилдээ ажиллаж байна мэргэжлээрээ. За, тэгээ миний аавыг болохоор Ганхуяг гэдэг, одоо 63 настай. Тэгээд Хэнтий аймгийн хүн байгаа. Одоо манай аав гэртээ байдаг. Тэгээ өмнө нь болохоор намайг 16 нас хүрэхээс өмнө манай аав тэгээд намайг ингээд тэжээгээд, тэгээд ингээд өсгөөд хүмүүжүүлээд, тэгээд ажил хийгээд тэгээ явдаг байсан байгаа. Тэгээ манай аав болохоор намайг 16 таа байхад ингээд харавж байсан. Тэгээд одоо ингээд баруун талын хөл гар нь тэгээд одоо хэл яриа нь ер нь ямар ч мэдээгүй байгаа. Тэгээ одоо ер нь би ингээд одоо гэрийнхнийгаа авч явж байгаа. Зүв зүгээр алхаал зүв зүгээр ярьж байсан хүн ингээд гэнэтхэн ингээд тархины цус харвалтаар харавж байсан. Тэгээд би яг ямар шалтгаантайг нь бол сайн мэдэхгүй байна. Ер нь бол багасаа баян шунд өссөн. Тэгээд манай гэр болохоор өмнө нь ингээд жижигхэн, тэгээд дөрвөн хантай, тэгээ ингээд дээр үеийн нэг юм хөөрхөн бор жижигхэн бор гэр байсан. Тэгээ ер нь би багасаа ингээд гоё цав цагаан гэрт ингээд амьдрах юмсан ингээд аймар мөрөөддөг байсан байхгүй юу. Тэгээ ер нь л 16 тайгаасаа ингээд ажил хийгээд, тэгээд 17 настайдаа ингээд анхны ингээд гэрээ авч ирсэн. Угаасаа бага байхад л аав ээж хоёр тэгэл аймар тэгж хэлдэг байсан. Тэгээ ер нь ингээд яг 16 тайгаасаа яг өөрөө ингээд ажиллаад эхлээл тэгэл мөнгө төгрөг нь гоё цуглараал тэгэж эхлээд байхаар ингээд юу одоо ингээд амьдрах орчноо ингээд хүн амьтан орж ирсэн ч гэсэн ингээд амьдрах орчноо ингээд өөрчлөөд тэгээд ингээд гоё болгоод үзье гэж бодоод тэгэл ер нь зорьсон доо. За, би ер нь бол анх 17 байхдаа энэ гэрээ цагаан сарын дараа авсан байхгүй юу. Тэгээ хавар авч байсан. За, анх ингээд одоо ингээд гэрээ авсан мэдрэмж бол маш гоё байсан. Тэгээ манай ингээд ойрын хамаатан садан, тэгээ манай багш магш гээл ер нь ингээд тусалсан хүмүүс айгүй их байдаг. Тэгээ ингээд манай ингээд аавын ингээд хүлээж авсан сэтгэгдэл бол мэдээж бүр хамгийн гоё нь байсан. Яг ингээд манай аав ингээд шууд орж ирээл шууд ингээд хараал тэгэл уйлаал, тэгээ тэрийг харж би ингээ баясаал, тэгэл дараагийн ингээд дахиж ингээд аавыг ингээ баярлуулах ингээд юу ингээд дахиж ингээ зорилго орж ирсэн гэх юм уу тий, аавыгаа баярлуулчаад дараа дахиад би ингэж баярлуулна гэж зорилго тавьж байсан. Ер нь тэгэхээр нэлээ аавдаа хайртай, аавынхаа ачийг хариулах хүсэлтэй хүн биш үү? Тий. Одоо ингээд намайг одоо ингээд 16 нас хүртэл ингээд одоо ингээд хоолтой биш ээ хоос хоёр идүүлж хоосоо унуулахгүй, тэгээд юугаар ч дутаахгүй ингээд өсгөж байхад ингээд аавыгаа ингээ харавсны дараа би яагаад ингээд ачийг хариулаад тэгээ ингээд одоо ингээ охиндоо ингээд байшин барьж өгөх юмсан гэж аймар их ярьдаг байсан байхгүй юу. Тэгээ яг би ингээд яг тэрийг нь одоо ингээд зорилго тавьсан байгаа. Тэгээд би өөрөө ингэж авч чадна гэд. За, манай аав өмнө нь ингээд барилга марилга тэгээд одоо баян шүний тойрог дээр ер нь голцоо ажилладаг байсан. Тэгэл хөөрхөн гүрүүр шиг хийгээл явдаг байсан. Ганц ингээд цалингаараа цалингаас цалингийн оронд ингээд ер нь яваад байсан байхгүй юу. Одоо жишээ нь ингээд би 17 тайдаа ингээд нийгмийн даатгал төлдөггүй байсан байхгүй юу. Тэгээд. <clears throat> Тэгээ ер нь надад мөнгө айгүй гоё цуглардаг байсан. Тэгээд одоо ингээд 18 нас хүрээд тэгээ яг ингээд нийгмийн даатгалаа төлөөд тэнгүүдээ гэнэтхэн ингээд юмнуудын үнэ мөн ингээд аймар өсөөл тэгээ ерөөсөө мөнгө цуглуулж чадахгүй байсан байхгүй юу. Тэгээ би бүр тэрэндээ ингээд шаналал, шантраал, зовоол тэгээл ингээд бараг гармаар санагдаал тэгээл одооны хүмүүс чинь ингээд гадаад руу зугтаах гал байгаа штэ. Тэгээ ер нь тиймэрхүү ингээд аавыгаа ингээд одоо дүү нарт нь орхиод тэгээд ингээд гадаад мадад руу явчихдаг юм уу гэж аймар бодож байсан байхгүй. Тэгээ ер нь ингээд за тэгэл ер нь хичээе да, ингээ Монголдоо яаж хийж байгаа л давхар ажил мажил хийгээд чамаагүй тэгэл ер нь ингээ мөнгө цуглуулъя гэж бодоол. Тэгээ өнгөрсөн жилийн одоо хавраас эхэлсэн энэ. Эхлээд ер нь одоо ингээ манай нөгөө нэг манай ашаач одоо түрээсийн ашаа байхгүй юу. Тэгээ одоо ингээд эхлээд ямар ч байсан ингээ түрээсийн юманд ингээ мөнгөө үрээд авахгүйгээр шууд ингээд одоо хашаа газар авах гэж байгаа эхлээд тэгээ ер нь гэрээ буулгаад хашаа газартаа байж байгаад тэгээ дараа нь дахиад мөнгөө цуглуулж байгаа. Тэгээ нөгөө нэг юм зөөрийн орон сууц гээл нэг одоо ингээд гараад байгаа шүү дээ. Тэгээ ер нь хөөрхөн ингээ 20 хэдэн сая мая төгрөгөөр ингээд байгаад байгаа шүү дээ. Яг тиймэрхүү л ингээ байшин авахыг зорж байгаа. Би одоо ингээд ажиллах хажуугаар бас нөгөө нэг гоо сайхны бараа, маск гээл тэгэл арц марц өвлөн ингээ арц чанаал тэгэл зардаг. Тэгээ ер нь болох байхаа юм. Саяхан би нөгөө нэг пэйжтэй болсон. Тэгээ одоо тэр пэйжээр ингээд онлайн шоп ажиллуулах гэж байгаа. Тэгээ өмнө нь болохоор би юу яадаг гэсэн. Одоо ингээ манай ингээ төлөө жүр айгүй олон салбартай байхгүй. Тэгээ ингээд одоо салбараараа явж ингээд эгч нартай ингээд маска зараал, арцаа зараал явдаг байсан. Одоо болохоор пэйжээ хөгжүүлж байгаад тэгээ ер нь ингээд танд одоо ингээд дандаа таньдаг хүмүүстэй зарж байгаа байхгүй. Тэгээ ингээд пэйж дээр ингээд идэвхтэй оруулаад ивэл ингээд зөндөө олон хүмүүс зарчих байхаа. Би анх бол 14-тэйгээс хийжсэн. Тэгээд анх 14-тэйдөө бууз байшны цехт нэг илдэгч хийж байсан. За тэгэл хар ойрон дээр хуушуур зарж байсан. Тэгэл цэвэрлэгч нэ тэрэ гэл зөндөө зөндөө. Тэгээ яг одоо 16 тайгаасаа яг төлөө зүртэй аймар тогтоод удаан ажиллаж байгаа. Чадах юм уу дөө гэл аймар тэгдэг ус. Яг ингээд одоо анкет биш ээ ажлын зараар ингээл холбогдоол яриад насаа илэнгүүд чи чадах юм уу гэл аймар тэгдэг байсан. Тэгэл чаднаа гээл яваал тэгэл ажиллаж байсан. Одоо өөрөө ингээд ажил хийгээ мөнгө олж байгаа тэрийг ингээд санаа зоволгүй ингээд гэртээ ийм юм ч авна, тийм юм ч авна гээд тэгэл ингээл аваал тэрэндээ ингээл сэтгэл хангалуун амьдрал ер нь бол ажил хийх айгүй гоё тийм. Сард бол гайгүй 150 мянга. Тэгээ тэрнээсээ тогны мөнгө авчна. Тэгээ манай түрээсийн ах одоо би энд бол нүүж ирээд нэг жил болж байгаа. Өвөл айгүй хэцүү. Зундаа бол сайн мөнгө хураач чаддаг. Тэгэл зун юм чинь ингээл ийш тийшээ анаа энийг аваач тэрийг аваач гэ хүргээ явчихна. Өвөл тэгээ түгжрээн дунд тэгээ дээрэс нь төлөө нүүрсээ ингээд бэлдэнэ. Тэгэл мод зод одоо тиймэрхүү байгаа. Тэгээд өвөл жоохон хэцүү болохоос биш зундаа бол ингээл хуримтлуулж чаддаг. Бас ингээ хоёулахнаа бахаар жоохон хүмүүс дутуу санагддаг байх тий. Ер нь яаж зохицуулж байна? За тэр бол аймар хэцүү байдаг бүр. Тэгэл одоо хамаатнуудаасаа нэг гуйж үзнэ. Тэгээд заримдаа зөвшөөрнө. Тэгээ заримдаа ингээл завгүй байна. Тэгээ хүүтрэх гээд байдаг. Завыг ингээд хүлээгээд байтал ингээд хүүтрээл. Тэгээ ер нь бол одоо ингээд зар хайж байгаад нөгөө нэг юм гэр мэр барьдаг хүн байдаг штэ. Тийм хүмүүс гуйж үзнэ. Тэгээд нэг удаа хамгийн сүүлийн одоо гэрээ барихтаа бол би багшаагаа гуйж байсан. Тэгэл багшаа ингээд би ингээд гэрээ барих гэсэн чинь хүнгүй болчлаа гэсэн чинь манай багш ингээд гурван шавиа явуулчихсан. Аймар хөөрхөн. Тэгэл яг ингээд хурдан ингээд босгож байсан бүр тэр манай гэрийг ингээд. Ер нь бол яг ингээд цагаа тулвал туслах хүн бол олддоггүй. Тэгээд тэгээ аав бид хоёрт бол аав ганцаараа яг өглөө би эндээс 5:30 гэж гараад ажил дээрээ 6 гэж очдог. Тэгээд орой 3 гэж тараад за нэг 4 өнгөрөөгөө 5 болохын алдтал ер нь ороод ирдэг. Тэгээд аав гэртээ ганцаараа байж л байдаг. Тэгээ манай аав одоо өмнөхөө бодвол айгүй мундаг болцсон. Анх намайг яг нэг 16 таахад нөө анх харавж байхад манай аав ч юм яг орноосоо ч босч чадахгүй тэгээ аймар хэцүү байдаг гэсэн. Тэгэл яг ингээд би ингээл өглөө гараал орой ирэнгүүт аав яг орон дээрээ тэр чигээрээ тэгээ яг өвөл байсан болохоор нөгөө нэг гал ус түлэх хүн байхгүй. Тэгээ яг ингээ аав ингээ орон дээрээ ингээд хэвтээл байж байдаг байсан. Тэр үе аймар хэцүү байсан. Тэгэл ер нь явандаа манай аав сайжраал за алхлаа. За одоо ингээд хөөрхөн ганцаараа ингээд нэг көлөө чирээл тэгэл ингээл гэр ойр зураа ингээл яваал гал малаа түлчин бүр ингээ айгүй хөөрхөн. Тэгээ ингээд. Нэг удаа бүр ингээд аяг таваг аваагаа сууж ирсэн. Тэрийг нь хараад аймар баярлж ирсэн. Манай аав одоо бүр аягүй мундаг өө. Надад бол аймар хань болдог. Яа, тухайн үед аймар хэцүү байдаг байсан. Гэхдээ одоо ингээд бодох нь бол тэгэл манай аав ер нь 10 намайг ингээд 16 нас хүртэл ер нь бас ганцаараа ингээд намайг ингээд яаж байгаа шүү дээ. Тэгээд тэр үедээ манай аав ч гэсэн ингээд яаж ч тэсэж байсан. Тэгээд ер нь би одоо нэг үсрээл нэг ингээл 3 4 жил болж байгаа юм ээж шантрах гээд байгаа юм уу гээл тэгэл ер нь ингээд тэгэж бодож өөрийгөө тайтгаруулаад нэг болвол ингээд за зүгээр л унтчихаа гээл тэгэл маргааш гэхэд чи бол мартчихна гээл ер нь тэгэл хүнд үеэ бол тэгэл ер нь л аавыгаа бодож байгаа л давдаг юм шиг санагдаад байгаа. Дөнгөж ингээ 3 4 жил ингээл нэг амьдрал авч явж байгаа юм би чи яахаараа шантардгийг ер нь дахиад зөндөө олон жил авчихна гээл. За би ер нь бол цаашдаа за ингээд зөөрийн орос утсаа авчаал тэгэл дахиад гоё ингээд тохижуулаал гоё гоё юм аваал тэгэл яг мөрөөдлийнхөө ингээд байшин дээрээ тэгэл цаашлаа машин авна, тэгээд одоо өөрийн гэсэн ямар нэг юм ажиллуулна гэж бас мөрөөддөг. Тэгэл ер нь сайхан л ер нь бол сайхан л амьдръя л гэж мөрөөддөг. Аав тэгэл намайг хайртай шүү гээл уйлаал үнсээл. Тэгээ би үнэхээр сюрприз ярьсан аавгаасаа яг ингээд аавд тийм шинэ гэр аавна маавна гэж бол ерөөсөө хэлээгүй. Тэгээ шууд аавыг одоо дүүгийнд нь ч юм уу байлгаж байгаад тэгэнгүүтээ гэрээ бүгдэнгийг ингээ барьж дуусгаа тэгээд ингээд доторхыг гоё янзалж байгаа, цэвэрлж байгаа л тэгэл ер нь аавыг дуудаж авчираал харуулж ирсэн. Тэгэл манай тэгэл аавд би за ааваа одоо таны амьдрах гэр чинь шүү гэсэн чинь манай аав тэгээд ингээл харж байгаа л шууд уйлал эхэлсэн. Би чамаас асуулт асуусан уу? Аав уу. Үгүй тэгэл ер нь надаа ингээл баярлаа, хайртай шүү гээл тэгээ үг яриан жоохон ойлгохдохгүй ч гэсэн надаа зөндөө юм хэлээд байсан юм уу. Би жоохон заримдаа жоохон ойлгодоггүй. Манай аав ч бас ажил дээрээ бараг 20-од гаруй жил ажиллаж байсан. Тэгээ айгуу тууштай зантай. Тэгээ бас үнэнч. Тэгээ бас надын төлөө яг ингээд ганцаархнаа зүтгэж байсан. Тэгээд бас надад аймар аймар хайртай байсан. Тэгэл өглөө болгон ажлаасаа гарахдаа ингээл намайг үнсээл тэгэл сахлан ингээл аймар хатгаал. <laughs> Тэгэл орой ингээл тортой юм барайл гүйгээл ирдэг. Тэгэл би бас ингээл тортой юм үзээл ингээ баярлаал надаа ингээ амттай амттай юм. Ер нь юу ч хийсэн надаас бол юу ч бол харамлдаггүй байсан. Тэгээ би бас нэг юм бодсон юм. 16 настай одоо ингээл аав дөнгөж ингээл харваал тэгэл би аав ингээ гэртээ суугаал эхэлж байгаа штэ. Тэгээ ер нь би ингээл ажлаа тараал тортой юм бариад хүрээд ирсэн чинь манай аав ингээл нүд нь гялтганаал тортой юм руу хөө юу авсан ингээл аймар харж мараал. Тэгээ ер нь тэрийг ингээ харсан чинь бүр ингээд бүр үнэхээр л бүр ингээ хичээмээр санагдсан, бүр ингээд ямар хөөрхөн юм бэ, намайг ингээ гэртээ ингээ хүлээгээл байж байгаа. Тэгэл Тэгээ манай аав ингээ уйлал байгаад идэв бүр. Тий, айгүй зөөлөн. Хүн ер нь ингээд жоохон нас тогтоод ирэхээрээ жоохон ингээд амархан хямраа тэгээ юм уяхан болчихдог юм байлээ. Саяны ингээл жишээгээр ингээ хамгийн ойрын жишээгээр ярихад ингээд мэдээж нүүрс авахад айгүй бэрхшээлтэй. Одоо ингээд сая ингээ нүүрс олдохгүй, дээрээс нь ингээд нүүрсний цэгүүдийг зам дагуу нүүрсний цэгүүдийг бүгдэнгийг хаагаад тэгээ ингээ ямар ч нүүрсгүй болоо. Тэгээд аав бид хоёр бүр ингээд дам модоороо ингээд шууд ингээд гэл тэгээ болохгүй бол ингээд орой унтахдаа модоо хийгээл тэгэл хөнжлөө сайн нөмрөөл тэгэл унтж исэн үе байдаг. Тэр нь жоохон хүмүүсээс ингээд юм гуйх жоохон хэцүү байдаг юм аа тэгэхээр. Тэгээ би одоо хашаа газартаа олцоод тэгээ ингээд өөрөө тоолор молороо одоо ингээд түрээсэх болохоор ингээд одоо заавал нүүрс төлөөд авахгүйгээр нөгөө тэн мэн залгаж болно шүү дээ. Тэгээ нөгөө түрээсэх болохоор ингээд тогны мөнгөн дээрээ хоёр айлын ингээд тогны мөнгөн дээрээ жоохон ингээд асуудал гарна. Тэгээд бас тэгээд жоохон тоолор молор нь дийлдэггүй юм шиг байлээ. Тэгээд ер нь өөрийн гэсэн хашаатай болчвол мэдээж өвөл заавал гал түлээд авахгүйгээр ингээд тэн мэн тавья гэсэн бодолтой байгаа. Би болохоор 7 хоногийн 5 өдөр ажилладаг. Тэгээ 2 өдөр амардаг. Тэгээ яг тогтсон 2 өдөр амардаггүй. Тэгэл хоорондоо ингээд зохицож ярьж байгаа л тэгэл амардаг. Зарим хүмүүс чинь нөгөө нэг ингээд одооны хүүхдүүд хүүхдүүд гээл аймар тэгдэн штэ. Тэгээ ер нь бол одоо тэр хүүхдүүдээс гадна өөр юм. Үзэл бодолтой, тэгээд хүсэл мөрөөдөл зорилготой, за бас тийм залуучууд хүүхдүүд бас байдаг шүү. Үеийнхээ хүүхдүүдэд бол хандаж хэлэхэд ер нь бол аав ээж хоёрыгоо одоо амьд сэрүүн, өвчин зовлонгүй тэгэл хөдөлмөр эрхэлж явдаг насан дээр нь аль болохоор сурч боловсроод, тэгээд мэргэжил эзэмшээд, тэгээд аав ээж хоёрыгоо хөшөрсөн зовоохгүйгээр тэгээд ингээд сайн хүн болохыг ингээд зорьцоогоорой. Аавдаа ямар ч байсан маш их хайртай шүү. Тэгээ өдий болтол ийм том болгож өсгөсөн тандаа маш их баярлалаа. Тэгээ цаашдаа таныгаа маш сайн авч явнаа. Тэгээд таныхаа ингээд одоо ингээд охиндоо авч чадаагүй зүйлсүүдийг чинь би тэгээд заавал ингээд авч өгөх болно. Та жоохон намайг хүлээгээрэй. Тэгээд хайртай шүү.